Шантарч болохгүй. Би бараг л шантарсан байна дөө. Шантрах хэрэг байхгүй. Гэхдээ угаасаа энэ чинь миний өнцгөөс хараад үзвэл бас арай өөр болох уу? Ой. Вау. Алж штэ тий. За бас тий. Ямар хөөрхөн юм. Гэс шууд пүк пүк гэл. Ингээд бидний хамтдаа 13-лаа байх сүүлчийн өдөр ирлээ. Дүүрэн байгаад хасагдсан хүнийг нэг хүн сонгож орж ирэх ёстой байгаа гэвэл тэгэл. Хасаа ороод ирэл. Хасаа ороод ирвэл яана. Тэгэл энэ дугаар дуусвал аллаа. Харамсалтай нь нэвтрүүлгийн дүрэм журмаар өнөөдөр хасалт хийгдэнэ. Оролцогч бүрт нэг нэг самбар өгсөн байгаа. Түүн дээр өнөө орой энэ шоуг орхих ёстой гэж бодсон хүнийхээ нэрийг бичих ёстой. Гэхдээ охидууд хүүгүүдийн нэрийг, хүүгүүд охидуудын нэрийг бичнэ. Зөвхөн нэг хүний л нэр явах ёстой.